Сүргийн дэрэгдээ сава минь Аз жаргал баяр баясгалан танаас ихтэй шүү. Аврал хайрын алтан мочин аавын тавилээ алтаны хай сэтгэлийн жигүү болсон. Утасны мэндчилгээ Монголчууд онлайн радио нийслэл хотод манай 20 цаг 7 минут айлчлаа ирсэн. Тэр бид Ховд аймагтаа суугаа Банзайд орж ахтай холбогдохоор яг одоо болж байна. Химээх бурхад та зориулав. Байна. Бано? Оо байна. Аа сайн уу, Банзайд орж ах уу? Оо тийм байна. За, таны сайхан үдшийн мэндийг хүргэе. Өнтэй сайхан үйлчиж байна уу та? Сайхан сайхан үдчихэж байна уу? Сайхан сайхан сайхан. Яг одоо би нийслэл Улаанбаатар хот утастай мэндчилгээ Монголчууд гээд онлайн радиогоос тантай холбогдож байгаамаа. Бано? Бано? Байна уу? За. За, яг одоо би утастай мэндчилгээ Монголчууд гээд онлайн радиогоос тантай холбогдож байна. Байна уу? За, танай гэрийнх нь нэлээ шуугантай ах шиг байна тий. За, одоо миний яриа сонсогдож байна уу? Одоо сонсогдож байна. Би Москванд байгаа. За, тэгэхээр яг одоо би нийслэл Улаанбаатар хот утастай мэндчилгээ Монголчууд гээд онлайн радиогоос тантай шууд холбогдож байна. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад өнөөдөр хорвоо ертөнцийг аз жаргалаар тамгалаж хайртай бүрхтийнхэн зүрх сэтгэлд энэрл хайр их бахархлыг өрдөх гэж хүмүүний ертөнцид мэндэлсэн алдрын мэнд итэм амьдралд уярл ухаарлаар үрсэн шагнаж яваа дэндүү сайхан аавда дэлхийд ирсэн гэрэлт өдрийн мэндийг хүргэе. Баяр жаргалаар хувь тавилангаан гоёж амжилт ололтоор үргэлж энэ амьдралыг мэнд итгэж яваа дэндүү сайхан аваараа үрсэн үргэлж бахархаж явдаг юм шүү. Хорвоод ирсэн гэрэлт өдрөө миний сайхан аав аз жаргал амтланхан хизээч мартахааргүй сайхан тэмдэглээрэй. Хайр дүүгсэн сэтгэлийн чинь хойморт гуниг уярлуулж хайртай аавыгаа гомдоох өдрүүд байсан бол үрсэн уучлаарай. Хааны тэтэмшиг шиг гэгэн алдрыг тань өндөр төргөж хайртай буурал аавыгаа үргэлж их бахархлаар шагнаж явах болно үрсэн. Танд маш их хайртай юм шүү гэд нийслэл Улаанбаатар хотоос бүх хайртай үр хүүхдүүдээс нь танд төрсөн өдрийн бэлэг болгож аядууны бэлгэлгээснийг уламжлахаар бид ийхүү тантай холбогдож байна. Оо баярлалаа. Ямар гоё юм бэ. За, тэгээд дэлхийд ирсэн энэ сайхан гэрэлт өдрөн дохиож байгаа дээлтэй бурхан аавда урт наслаж удаан жаргахын ерөөлийг өргөе. Та минь биднийхээ бахархал өр зүрхний минь нарын юм шүү гээд хонгор үрсээс нь тань зориулж байгаа энэхүү хайр хүндэтгэлийн бэлэг маань дуучин Төмөн Үлзийгийн аавда дуугаар танд хүрэх бол харин хоёр дахь дууг нь таны хамгийн их таалан сонсох дуртай дууг дамжуулаад өгөөрэй гэж үр хүүхдүүд нь хүссэн байна. Ямар дуу сонсох вэ та? За, Улаанбаатар бага хүүхдүүд шинэ мэдлэгээ дэвшилсэн байна. Ингээд миний Улаанбаатар гэдэг дууг хүүхдүүдийнхээ аяд оны мэдлэгээний хариу болгож миний Улаанбаатар даатрын хөгжим. За. За, ингээд таны хүсэлтийг ёсоор болгоё. Ингээд хайртай өрсийнхээ хайр дүүрэн сэтгэлийн аялгауг яг одоо утсаа үргэлжлүүлэн барин хүлээн аван сонсоорой. За. Хөгжим зохиолч Пүрүсүрэнгийн ая, яруу найрагч Баян мөнхийн шүлэг, дүүчин Алгайгийн Төмөн Үлзий, шинэ уран бүтээл Аавда. Сэвлэг үнэрлэн өхөрдөх аавынхаа дэргэд сэтгэл нэг ил тайвуухан түшиг номортой байдаг. Үрдэ хайрлах сургаал мартаж болшгүй үгээс. Үнэн худлын Орчлон дэнсэлж ухаарсан аястай. Нүдэл нүдэл хүсэн их шинэ хорох зангууд нүнжиг буйна хадгалсан миний сайхан амаа. Уяран хайрлах сэтгэлээ дуу болгон өргөе. Үуч минь хорвоо дав минь та урт насалж жаргаарай. Хөгжим зохиолч Пүрүсүрэнгийн ая, Яруу найрагч Баян мөнхийн шүлэг, дуучин Алгайгийн түмэн үлзий, шинэ уран бүтээл Аавда. Холыг тунгаа хүүрнэх аавын минь яриа. Хон үнжин хуучлмаар бодвол тэсэн байдаг. Охиноо ихрэлж хайрлах миний лавийн харцаа. Онож алдахын орчлонг огоорч ухаарсан аястай. Нүдэл нүдэл хүсэн их шинэ хорох зангууд нүнжиг буйна хадгалсан миний сайхан амаа. Уяран хайрлах сэтгэлээ дуу болгон өргөе. Үуч минь хорвоо дав минь та урт насалж жаргаарай. Нүдэл нүдэл хүсэн их шинэ хорох зангууд нүнжиг буйна хадгалсан миний сайхан амаа. Уяран хайрлах сэтгэлээ дуу болгон өргөе. Үуч минь хорвоо дав минь та урт насалж удаан жаргаарай. Урт насалж жаргаарай. Аз жаргалын дуу аялуулж, амьдралын сайн сайхныг нартад зохицлоох гэж хүмүүний ертөнцид мэндэлсэн хамгаас хүндтэй сайхан ам минь ээ. Хүний энхэн орчлонд үргэлж биднийг ур ухаанаар шагнаж, амьдралын сайханд гараас минь хөдөлж чаддаг дэндүү цайлган таньда дэлхийд ирсэн гэрэлт өдрийн мэндийг хүргэе. Жавар эсгэрсэн өвлийн энэ өдөр жаргал цогцлоох гэж хорвоогийн их баяр хөөргийг өрдөж ирсэн миний сайхан аав уртаас урт он жилүүдийн уртад үргэлж дэрэгдэн байхыг чин сэтгэлээсээ хүсье. Хийж бүтээснээрээ түмэндэн үнэлэгдэж хайрлаж үргэлж биднийхэн хүндэтгснээрээ өрсийнхээ их бахархал болж яваа. Дэндүү сайхан аав минь та хүний дээд эрхэм хүн юм шүү. Таньдаа хязгааргүй хайртай. Үргэлж бидэнтэйгээ хамтдаа байгаарай. Аав минь гээд Ховд аймагта сууга хайртай аав Банзайд орждоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж нийслэл Улаанбаатар хотоос хайртай бүх сайхан үр хүүхдүүдээс нь зориулах хүндэтгэл дараах уран бүтээлээр үргэлжлэн хүрч байна. Мишсэн найган шиг Ээжнэ Бүрийн цолмон шиг гэрэлцээ Ард түмний минь цахаяа Үдийн нар шиг ивэсэн Мишсэн дайган шиг Миний Улаанбаатар Зүг зүгийн хүний зүрхэнд нэг гэрэлтнэ. Өндөр хүчдэн шондага Оргогэлүүд дүүцээр бай Дүргээ тэнсэрэх хот минь Дөрвөн модонда сүндэрдэж бай Мишсэн дайган шиг Миний Улаанбаатар Зүг зүгийн хүний зүрхэнд нэг гэрэлтнэ. Үлгүй цэлмэг тэнгэрийн нар шиг сайхан хотод минь Үлэмжийн сарууд ирээдүй нам төрхө цогцолж байна Мишсэн дайган шиг миний Улаанбаатар Зүг зүгийн хүний зүрхэнд нэг гэрэлтнэ. Миний аав зэрэглээдсэн талын хөх сардаг. Миний аав зээгэлдсэн улсын хангар оргил. Миний аав баян бүрдийн тунгалаг барих. Миний аав бараан улсын цагаахан засах. Хөдсөн дээлтэй хөдөөний хөхөр миний аав. Хойморт налаах үдийн нар миний сайхан аав. Хөлөг сойж хиймэр далалсан миний сайхан аав. Үрийн үл хийдэж хайрын дэвсдэг миний сайхан аав. Гэрэлтэн хэн орчлонгийн илгэн дээр хүмүүн заяаг олож аз жаргалыг нартад түнхэлэн ирсэн энэ гэрэлт өдрөө хизээч мартагдашгүй жаргалтай сайхан өнгөрүүлээрэй. Хазаалгаж болохгүй тэтмээр тань тэтэм шиг гигэн сайхан алдраар тань алаг үрсэн мөнхөд гоёж вашв аваа. Уртын урт энэ амьдралын зам чимд үргэлж дэргэд минь дэг гэрэлтэж яваарай. Та минь биднийхээ бахархал биднийхэн их аз жаргал юм шүү аваа. Халуун илгэндээ алаг үрсээ удаан удаан тэрч яваарай гэд хамгаас хайртай аав Ховд аймгийн Ховд аймагт суугаа хайртай аав Банзайд орчдоо гэрэлт хорвоод мэндэлсэн баяр өдрийн мэндийг хүргэж нийслэл Улаанбаатар хотоос хайртай үр хүүхдүүдээс нь хүндэтгэн хайрлаж зориулсан хайрын аялгау бидний их хүргэлээ. Ингээд Банзайд орчихтой иргэн холбогдъё байна уу? Байна байна. За. За За маш их баярлалаа. За яг одоо хайртай алаг үрсэн биднийг сонсож байгаа хүүхдүүддээ юу гэж хэлэх үү та? Оо хүүхдүүд маш их баярлалаа. Миний хүүхдүүд амьдралын өдрүүд явуулсан. Өрөөд сайхан амьдарч улс төрөндөө ургам их бүсээ яраарай гэж хэлчихлээ. За, эрүүл үеийн үргэлж дэлгэрч явах болтугай. За, тэгээд үртэй хүний жаргалыг өдөр бүхэн амтлаж эрүүл инх байхын их эрүүлийг тань өргөн дэвшүүлье. Алаг үрсээ тойруулан сууж амьдрал зочилсан гэрэлт өдрөө аз жаргалтай сайхан тэмдэглээрэй та. За баярлалаа. Сайхан баярлалаа. Танаар ариутгаа хамт олон бас уран бүтээлийг хамтдаа хүсье. Баярлалаа. За, гэлалаа маш их баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй баяртай. За түр. Утастай мэндчилгээ Монголчууд онлайн радио тэгэхээр энэ цагт бид Ховд аймагтаа суугаа Банзайд орж явахдаа их холбогдож төрсөн өдрийн баярын мэндчилгээг нийслэл Улаанбаатар хотоос хайртай бүх сайхан үр хүүхдүүдээс нь ерөөл өргөж ертөнцид ирсэн баярыг нь аядуугаар меласныг инхүү хүргэлээ. Гэгэн сайхан алдрыг нь өндөрт өргөж гэрэл сайхан сэтгэлийг нь өдөр бүхэн хайраар өрдөж яваарай. Алаг өрсөд нь амьдралын аз жаргал сайн сайхныг хүсье. Хайртай бурхан аавынх нь гэгэн сайхан ерөөл үргэлж та бүхний минь замыг мэлаач өгье.